битгий дан унтраад байна. Байж одоосно. Байж өвж өвж. За одоос. Монгол улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Та бүхэнд Монгол улсын үндэс суурийн цэцгийн 2002 оны 3 сарын 18-ны өдрийн 01-р дүгнэлтийг танилцуулъя. Монгол улсын шүүхийн тухай хуулийн 51-р зүйлийн 51-ийн 3 дахь хэсэг Монгол улсын үндэс суурийн холбогдох залтад нийт хийсэх маргааны хэмнэн хэлцсэн тухай. Монгол улсын үндэс суурийн цэцгийн дунд суудлын хуралдааныг үндэс суурийн цэцгийн гишүүн Г баясгалан даргалж, үндэс суурийн цэцгийн гишүүн Б буян дэлгэр Цэн анзад торж, Ж Эрдэнэ Улган Д Гангу Батар нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн даргаар баяр жаргалыг оролцуулан үндэс суурийн цэцгийн хуралдааны танхимд нээлттэй хэлээ. Үндэс суурийн цэцгийн дунд суудлын хуралдаанд мэдээлэл гаргагч Иргэн Т Ариун болон Монгол улсын их хурлын итгэмжсэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Ж Сүхбаатар нар оролцлоо. Үндэс суурийн цэцгийн дунд суудлын хуралдаанаар Монгол улсын шүүхийн тухай хуулийн 51-р зүйлийн 51-ийн 3 дахь хэсэг, Монгол улсын үндэс суурийн 14-р зүйлийн 1 дахь хэсэг Монгол улсад хууль ёсоор оршин суугаа хүн бүр хууль шүүхийн өмнө эрх тэгш байна. 2 дахь хэсэг хүнийг эрхэлсэн ажил албан тушаал боловсролоор нь ялгуурлан гадуурхаж үл болно. Хүн бүр эрхчүү итгэд байна. 16-р зүйлийн 4 дахь хэсэг заасан ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох хэрэгтэй гэсэн тус тус нийцсэн эсэх маргааны хэрэн шийдвэрлэлээ. За цэцгийн шийдвэрийн үндслэгийг танилцуулъя. 1. Монгол улсын шүүхийн тухай хуулийн 51-р зүйлийн 51-ийн 3 дахь хэсэгт шүүгчийн албан тушаалаас огцорсон эсвэл өндөр насны тэтгэврт гарсан бол өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэлгийг хориглоно гэж заасан. Шүүгчийн бүрэн эрх, онцгой чиг үүрэг, ёс зүй хариуцлагатай холбогдуулан эрхэлж байсан албан тушаалын онцлогоос нь шалтгаалж өмгөөлөхөөр ажиллахыг хориглосон зохицуулт байжээ. 2. Монгол улсын олон улсын хөдөлмөрийн товчооны захиргааны зөвлөлөөс 1958 оны 6 сарын 25-ны өдөр баталж 1960 оны 5 сарын 15-ны өдөр хүчин төгөлдөр болсон Монгол улс 1969 оны 5 сарын 10-ны өдөр соёрхон баталсан алагчлахгүй байх ажил мэргэжил хөдөлмөр эрхлэлтээр тухай олон улсын хөдөлмөрийн байгууллагын 111-р конвенцийн 1-р зүйлийн 2 дахь хэсэгт тодорхой ажлын онцлогтой холбоотой тавигдах шаардлагад үндэслэн ялгуурлах, хавчин гадуурхах эсвэл давуу байдал олгох үйлдлийг алагчлах хэмээн ойлголтод хамааруулахгүй гэж заажээ. Шүүгчийн гүйцэтгэж байгаа мэргэжлийн үйл ажиллагааны онцлогтой холбогдуулан шударга шүүхээр шүүлэх иргэний эрхийг баталгаажуулах хүрээнд хийсэн дараах хязгаарлалт нь алагчлах гэсэн ойлголтод хамаарахгүй байна. 3. Шүүгчийн бүрэн эрх, чиг үүргийн онцлог, ёс зүй, хариуцлага мөн гүйцэтгэж байгаа мэргэжлийн үйл ажиллагаатай холбогдуулан тухайн албан тушаалаас огцорсон бол өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэхийг хориглохоор заасан тэгш эрхийн зарчмыг хөндөөгүй байх бөгөөд ийм хязгаарлалтыг шүүх хэрэгмэдлийн хэрэгжүүлэхэд оролцдог бусад этгээдэд нийтлэг байдлаар тогтоосон байна. Тодорхойлбол өмгөөллийн тухайн хуулийн 8-р зүйлийн 8-6-д энэ талаар тодорхой зохицуултыг тусгажээ. Монгол улсын шүүхийн тухай хуулийн 51-р зүйлийн 51-ийн 3 дахь хэсэг нь шүүгчээр ажиллаж байсан иргэний өмгөөллөөс бусад ажил үйлчилгээ эрхлэх эрхийг хязгаарлаагүй бөгөөд шүүгч болон өмгөөлөгчийн үйл ажиллагааны мөн чанар, чиг үүрэг, хамрах хүрээтэй нь уялдуулж тогтоосон зохицуулт байхад л үндс хуулиар хамгаалагдсан ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох эрхийг хөндөөгүй байна. Монгол улсын үндс хуулийн 64-р зүйлийн 1 дахь хэсэг 66-р зүйлийн 2 дахь хэсгийн 1 дахь заалт үндс хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухайн хуулийн 31-32-р зүйлийг тус тус удирдлаг болон Монгол улсын үндсэн хуулиас хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь. 1. Монгол улсын хурлаас 2021 оны 1 сарын 15-ны өдөр баталсан Монгол улсын шүүхийн тухай хуулийн 51-р зүйлийн 51-ийн 3 дахь хэсгийн шүүгчийн албан тушаалаас огцорсон эсвэл өндөр насны тэтгэврт гарсан бол өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэлгийг хориглоно гэсэн заалт нь Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 1 дахь хэсэгт Монгол улсад хууль ёсоор оршин суугаа хүн бүр хууль шүүх юм эрх тэгш байна. 2 дахь хэсэгт хүнийг эрхэлсэн ажил албан тушаал боловсролоор нь ялгуурлан гадуурхаж үйл болно. Хүн бүр эрхцэн итгээд байна. 16-р зүйлийн 4 дахь заалтад ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох хэрэгтэй гэсэнд тус тус нийцсэн байна. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх тухай
ажиллагааны тухайн хуулийн 36 дугаар зүйлийн 2 дэх хэсэг заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хилцэж хариу өрөвлөхийг улсын хурлд уламжлалт сухай даргалагч Г Баясгалан гишүүд Б Буяндилгэр Зэн Анзатар Ж Эрдэнэ болгон Д Гангу Батар гэж анхаарал тавьсанд баярлалаа.